Улаан армийн оны ялгаа ба яргалал. Улаан армийн яргалал тамлалт дэг диаграм дэлхийд тэргүүн байранд ордог. Зөвлөлтийн 300 мянган цэрэг бүгд найрамдах Монгол ард улсад байрлаж байсан үед Оросын хаалт цэргүүд Шинкоуда хэрхэн тамлж байсан талаар 1991 онд Огонёк сэтгүүлдээр цуврал нийтлэл хүргэж байлаа. Тэнд хуучин цэргүүдэд дэглээ зогсохгүй. Бага Аз, Башкир, Халимаг, Тува, Бурай цэргүүдийг харин ч нэг тамлах шиг болж байв. Зөвхөн хуучин цэргүүд ч биш, ахлах офицерууд нь Аз төрхтэй цэргүүдэд хатуу ширүүн хандж байжээ. 70-80 онд Дорнод Өмнө говь, Дорн говь, Баян онгорт зөвлөлтийн олон дивиз байрлаж байсан агаад диаграм тамлалаас сутаасан бага ястан цэргүүд айрмаас орох явдал зөндөө гарч байв. Дорнодын Мардан цэргийн ангиас оргосон 2 Узбек байлдагчийг цэргийн анги нэгтгэл 7 хоног эрен сурвалжлаад олжээ. Тэдний халах гол орчмоос барьсан улаан армийн дарга нар хээрийн шүүхээр шууд оруулж нохоо шиг хулгинд нь буудаж алсан байдаг. Энэ бүхнийг Матад сумын малчин Балдан харж байсан тухайга хожим өгүүлсэн нь бий. Энэ мэт олон жишээг дурдж болно. Байгаль нуур Алс Дорнодын цэргийн корпусаас татагдан Монголд 2 жил алба хаана гэдэг бол Орос залуусын хувьд амьд үсэн хэрэг байлаа. Огонёк сэтгүүлийн 1991 оны 7 дугаарт шин цэрэг Сапрановын хэрэг тэр үед Орос орныг бүхлээр нь донсолгов. Дорн говийн танкын сургуулийн нөөцийн батальон гэж байв. Тентхийн халт цэргүүд шинэ жилээ зугаатаа тэмдэглэдгээр шийджээ. Башкир гаралтай Сапранов нарын 7 цэргийг туйлын зэрлэгээр хүчнэдэж хамгийн садар самуу халахын байгуулахын завсар харгас хэрцгийгээр зодож тамлж байлаа. Хүчндээд л тамлаад дэглээд л байж. Байлдагч Сапрановын бараг бүх яс хугарч өгдсөн тул бэлэг эрхтэн 2 хөлөө тайруулжээ. Энэ хэргийг айрам нуун дарагдуулахаар шийдсэн байдаг. Бараг галзуурсан 7 цэргийг дарамтлан байж хуурамч мэдүүлэг өгүүлжээ. Тэд хоорондоо зодтолсон болж таарав. Нэгэнт гин бурууг болсон тул халт цэргүүд урдийнхаараа дураараа дургиж дун чөмгөөрөө жиргэж эхэлжээ. Хэрэг Сапрановыг халагдсны дараа илэрсэн боловч зөвлөлтийн цэргүүдийн хайр найргууд диаграм тэглэл яван явсаар 1989 онтой золгосон юм. Баян онгор аймгийн Үлзийт суманд байрлаж байсан зөвлөлтийн агаараас эсэргүүцэгч анги нэгтгэлийн 3 байлдагчийг өвлийн тэсгэм хөөдөнд шалдан нүцгэн чигээр нь гадаа талбай зогсоожээ. Жагсаалын дарга Ярослав Кузнецовын төрсөн өдөр тул өнөөх 3 цэрэг хааны газраас хүүхэн олж ирэх ёстой байж. Гэхдээ Монголын эзгүй хэр талаас яаж эмэгтэй хүн улгайлах вүлээ? Эцэст нь 3 цэргийг тамлаж тэр шөнө хүчнэдэж зугаагаа гарах байв. Гэвч 3 цэрэг Ярославаас боломж гуйжээ. Ингээд тамлаж хүчндүүлэхээс айсан цэргүүд шөндөлөөр Үлзийт суурангаас 43 настай Нансалмаа гэгч эмэгтэйг буу тулган цэргийн анги руугаа оруулсан байдаг. Өнөөдөр ил хэргийн хохирогч Нансалмаа сэтгцийн өвчтэй болж шар одны эмнэлэгт олон жил хэвтэж байгаа гашуун түүх бий. Өдгөө Оросын нийгэмд олон аимшигт үзэгдэл байдгийн нэг нь дедовшина буюу цэргийн дэглэм юм. Өөр ямар ч улсын айрамд байдаггүй дэглэлт тийм харгас хэрцгий өргөн хүрээтэй. Оросод цэргийн алба хаана гэдэг бол тамлагдах, тамлал гэсэн үг. Тийм ч учраас Оросын айрам байлдааны чадвар муутай 1 сая хүн амтай Чечений айрамтай 1995-аас 96 онд байлдаад дийлээгүй гутамшигт байдалд орсон. Үүний дараа 1999-с 2000 онуудад 2 дахь дайнаа хийж арайхийн ялж байв. Дедовшина бол уг нь өвөгийн ёс гэсэн үг. Гэвч этгээд хэллэгээр гуйвалан цэрэгт албааж буй хугацаа, яс үндэс, баян ядуу, боловсрал, нутаг ус, хүч чадал, зүс царай бүх ялгах шинжээр нь ялгуурлан гадуурхаж, зодж жанчих, элдвэр тамдад зоох, гэмт хэрэг үйлдүүлж, боолчилж, бүлэглэн хүчнэддэг байна. Энэ бол зөвлөлтийн айрмаас явсаар ирсэн нэгэн том гажуудал. Хаант Оросын айрам зэвсэгт нэгт дайчин жинхэнэ нэрчүүдийн нөхөрл байсан бол улаан айрам бузар булай бүхний үүр урхай болов. Улаан айрамд л анх дедовшина үүсжээ. 1919 онд 30 дугаар дивизийн 3 дугаар хорооны 3 халт цэрэг Куприано гэдэг шин цэргийг гутал 7 цэвэрлгээд татгалзахад нь зодож алжээ. Тэр 3 дэглэгч хээрийн шүүхээр орж даруй буудулсан дедовшина үүсснийг нийгэмд сануулсан хэрэг байлаа. Гэвч сэтгцийн гажиг гэмээр энэ онцгой солиотой үзэгдэл арилаагүй Оросын албаны улсын айрамд улам тархжээ. Дэлхийн 2 дугаар дайны үеийн зөвлөлтийн баатарлаг дайчдын кинон дээрээс бишгүй л хараа биз. Тэр бол өртөөл урлаг. Өдөрт амьдрал дээр бол дайнд ирэмдэглэгдсэн сэтгцтэй хагас галзуу цэргүүдийн аимшигт дэглэлд тамал байсан юм шүү дээ.
Дэглэгч нар дэглүүлэгч нараар бамбаа хийж дулаанд ордог байв. Хоол унд тамхи хувцс, сум зэвсэг, ар гэрээс ирсэн илгээмж, дайны олз, гавай шагнал гээд бүгдийг дэглэгчид булааж авна. Окопо ухуулна, хувцсаа угаалгана, хулгай хийлгэн, хүүхэн авчруулна, хүн ч алуулна. Дэглүүлэгч цэрэг ингэж амьд явснаас үхийгээд пулеметны ам хаадаг германчуудад ослогддог байв. Дедовшиногоос болж улаан харин байлдах чадвар муутай байж сая саяараа олзлогдож олзон төгсөн зөвлөлтийн цэрэг гэхэд 6-7 сая байж Москва ижил мөргөн хүртэл ухарч явлаа. Өндөр сахилга бат ухамсар соёлтой бас бурханд итгэгч герман цэргүүд өмнө нь гөлөг өөрсдийнхөндөө мангас байдаг дэглэгчтэй юутай нь зөвлөлтийн армийг бөмбөг өшөглөх шиг л өнхрүүлж байлаа. Ухарсныг шүүрэн шанагуулах КГБ-гийн хаалтын отрядууд дашмагтай спирт байгаагүй бол бүтэхгүй. Дэглүүлсэн хамаг зэрэгээ алуулж хаад дэглэгчт нь л баатруу чөлөөлөгчд хэмээн эх орондоо эргэн ирцгээсэнтэй. Уг нь бол өөрийнхнийгөө тамлагчид, дэглүүлэгчдийн ард нуугдаж хараа май хоохоологчд араатнууд байлаа л да. Тэглээгээд яах вүлээ? Өөр улаан харин байх биш. 1967 онд айрамд цэрэг маш их дутагдах болов. Тэр жил ягаад ч юм айрамд 3, флотод 4 жил албаадгийг 1 жилээр багасгав. Цэргүүд шин цэргүүдийг та нар муусан навшнууд 1 жил завшна гинэ. Завшаа нэг чинь там болгондоо гэд онцгой харгисалжээ. Гэтэл зарим нь алан тална гэдэл өөдөөс нь үзэлцээд байх юм гин. Учир нь гэвэл 1967 онд айрамд ялтнуудыг олноор татах нууц шийдвэр бас гарсан юмсан ч. Айрам жинхэнэ шорон болж хувирлаа. Эрүүг ихний дүрм журам хулгайч дээрэмчдийн үг яриа зсан хүмүүжүүлэхийн ёс хөвшил овгууруудын доромжлол хүчнэлт тэр чигээрээ улаан айрамд шингэв. Зөвлөлтийн шорондсон айрам Монгол, Афганистанд орлоо. Вьетнамд Америкийн цэргүүд жинхэнэ харгислал үлдэж байсан улаан армийн дэргэд хүүхэлдэйн кино юм. Байлдааны чадвар муутай тул Афганы жижиг отрядууд нь нам цохиулан зөвлөлтийн цэргүүд бутарч байлаа. Нийт 16 мянган дайчтай алуулж 70 мянган шархтаад ч афганчуудыг дарж чадсангүй. Хорсол хилэнгээ энгийн номхон иргэд буюу хүүхэд эмэгтэйчүүд хөгшдөд гаргаж байв. Замбраагүй хядлагаас болж Афганистаны 1 сая гэмгүй номхон хүний аймыг Орос ах нар маань бүрлэгчсэн юм. Том ялт хэрэг шүү. Монголд байрлаж байсан зөвлөлтийн 300 мянган цэрэг энхийн цагт албахаас нь бидний завшаан байлаа. Хэрв зөвлөлт хятад 2 манай нутаг дээр нулилцаж Оросууд ялагдсан бол тэд яах байсан бэ? Дэлхийн цэрэг зэвсгийн шинжээчд зөвлөлтийн армийн цэрэг зэвсэг техник технологиг 1960 оноос хойш 1990 он хүртэл дорвитой шинжлэгдэж хөгжөөгөө гэж дүгнэдэг юм блэ. Улаан армийн дайчдын үйлдсэн харгас эрдэсгийн хэргийг тэр үед манай талд шилжүүлдэггүй шууд зөвлөлтийн цэргийн прокурор хяндаг байв. Ямар аимшигтай аллах хүчирхийллийг Оросууд биднээс нууц байсныг таашгүй. Орос ах нараас дэглэлт хэмээх аим шиг Монголын айрамд халдварласан ийм түүхтэй аж ахуй.